Ганнибал гişin бүлгийн төгөлт. За улсын хурлын дараа ирэх юм шүү дээ. Улсын хурл дах Арслан намын бүлэг 2021 оны 3 дугаар сарын 25-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцсэн үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг томилох чөлөөлөх тухай асуудлаар 5 хоногийн завсарлага хүссэн боловч их хурлын дарга маань 1 хоногийн завсарлага өгсөн. Бид энэ давчуу хугацаанд улсын хурлын гишүүн Жэ Бацуураар ахлуулсан ажлын хэсэг байгуулан 3 дугаар сарын 25-ны өдөр үндсэн хуулийн цэцээс цэцгийн гишүүний томилгоо үндсэн хуулийн цэцгийн баг судлалын хуралдааны асуудалтай холбоотой нийгэмд тодорхойгүй маргаантай нөхцөл үүссэн байдал хуулийн хүрээнд тодруулга авсан. Үндсэн хуулийн цэцгийн дарга Чинбат, тамгын газрын дарга болон хэвлэл мэдээлэл хариуцсан ажилтнаар улсын хурлын Арслан намын бүлгийн ажлын хэсэг тодруулга өгтөө. Үндсэн хуулийн цэцгийн гишүүн Дэ Одбаяр, Цэ Нанзадорж, Иш Зогтой нарын бүрэлдэхүүнтэй баг судлалын хуралдаан үргэлжилж байгаа талаар алба ёсны мэдээлэл өгсөн. Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 2 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт аливаа байгууллага албан тушаалтан иргэн цэц түүний гишүүний үйл ажиллагаанд хөндлөнгөөс оролцох нөлөөлөхийг хориглоно гэж хуульчилсан. Улсын хурал хууль тогтоох дээд байгууллага гэтэл өөрсдөө хууль зөрсөн үйлдэл хийсээр байгаагийн нэг илрэл нь өнөөдөр үргэлжилж байгаа үндсэн хуулийн цэцгийн баг судлалын хуралдааны бүрэлдэхүүнд орсон цэцгийн гишүүн Иш Зогтоог чөлөөлөх асуудал хилсэж байгаа нь улсын хурлын үндсэн хуулийн цэцгийн үйл ажиллагаа цаашлаад гарах шийдвэрт илтгэл нөлөөлж байгаа хууль бус үйлдэл юм аа. Альва хоёр дараалан Монгол Ардын нам нь хоёр дараалан 65 62 суудалд авсан үнэнлэхээ олонх болсон гэдэгтээ эрдэж хуулийг уландаа гисгэж хууль шүүхэд нөлөөлөх хараат бус шийдвэр гарах үйл ажиллагаанд оролцож асуудлыг хуулийн дагуу биш улс дөржүүлж шийдвэрлэхээр уларч байгааг эрс эсэргүүцэж байна. Улсын хурлын дарга Монгол Ардын намын гишүүд та бүхэн үндсэн хуулийн цэцгийн баг судлалын хуралдааны бүрэлдэхүүнд байгаа гишүүнийг төрийн алба хаах насны дээд хязгаарт хүрсэн гих үндслээр чөлөөлөх гэж байгаа бөгөөд 2019 онд хуулийн хугацаа дуусан байхад нь тухайн цаг үед чөлөөлөөгүй байж Монгол Ардын намын анхаарал хандуулж байгаа асуудлаар болж би үндсэн хуулийн цэцгийн баг судлалын хуралдааны бүрэлдэхүүнийг эвдэх, солих, хутган өмүүлэх шийдвэр гаргах ажиллагаанд илт нөлөөлж байгаа үйлдэлээ даслан зохицохыг шаардаж байна. Хэрвээ энэ мэт шалтгаан бүхий үндслээр үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг солих бол хуулийн хугацаа дууссан солонго гишүүн, төрийн алба хаах насны дээд хязгаар төрсөн 67 настай Чинбат гишүүн нарын асуудлыг нэг мөр оруулж ирж шийдэж хууль хэрэгжүүлэхийг шаардаж байна. За анхаарал тавьсанд баярлалаа. Тэр гурмын сонгохгүй. За улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлж дууслаа. Тэгвэл улсын хурлын гишүүд бид